За сайн байцгаана уу. Германы Штутгарт хотоос мэдчилж байна. За өнөөдөр та бүхэнтэй залуучуудтайгаа сургууль явахыг хүсэж байгаа одоо ирээдүг өөрчлөе гэсэн одоо хүсэл зорилготой залуучуудад зориулж энэ видеог бэлтгэж байна. За Германд ирээд 3 сар амьдарсны дараа нэгэн зүйлийг ойлголоо. Тэр нь Германы одоо засгийн газар боловсролыг маш их дэмждэг. Ялангуяа одоо монголчууд германд хүрчиж суралцах боломж бол маш өндөр байд юм байна. Хэрвээ герман хэл сурчих юм бол ихтэй сургуульд нь сурах боломж байна. Тэгээд дээрэс нь ихтэй сургуулийн төлбөр нь маш их хямдхан. 250-аас за өсрөөл 500 евро нэг семестр төлнө. Америктай харьцуулах юм бол маш хямдхан. Би өөрөө Америк сурсан хүний хувьд гэж хэлэх юм бол хэрвээ надад сонголт байсан бол би Германд ирж сурах байсан. Яагаад гэвэл эдийн засгийн хамгийн одоо power house буюу маш хүчтэй орны нэг бол Герман улс, хөгжлөөрөө ч гэсэн ялгаагүй. Тэгэхээр энд маш их боломж байна. Хэрвээ герман хэл сурч чадах юм бол тэгэхээр 10 жилийн хүүхдүүд та нар сонсож байгаа бол герман хэл сурах нь маш чухал. Яагаад тэгэхээр энэ герман системд англиг давхар заадаг учраас герман хэл чинь сайжрахаас гадна англи хэл чинь сайжраа гараад ирнэ. Тэгэхээр мөн дээрээс нь Германы одоо их сургуулиудын дипломыг авсан байгаа тохиолдолд Шенгений орны одоо бүх оронд баг Европын бүх оронд одоо ажил хийх боломжтой. Тэгэхээр ажил хийж амьдрах боломжтой гэсэн үг. Тэгэхээр энэ маш их боломжинд хүлээж байна. Одоо хамардор байгаа шар тосыг гэдэг шиг юун Америк цаашаа тэр төлбөр төлбөр чинь хэцүү тийм ээ Америкт бол. Дээрэс нь энд дотор байранд амьдрах боломж маш их байд юм байна. Ялангуяа эртхэн одоо анкета бөглөөд явуулсан болвол дотор байранд ч гэсэн хямдхан. Тэгэхээр ажиллаа хийгээд амьдраад сургуулийн төлбөрийг төлөөд гэр бүлтэй бас маш хүндрэл учруулахаар одоо боловсрол эзэмшээд ирээдүгээ одоо маш сайхан одоо зам чиглэлд оруулах боломж бол монголчуудад байна гэдгийг би зүгээр хөндлөнгийн хүнээс энд 3 сар амьдрахын хугацаанд анзаарлаа. Дээрээс нь амьдралын стандарт маш өндөр энд за хэрэгтэй бүх юм байна. Үзэр үйлчлэгээ оюутнууд дээрээс нь маш хөнгөлөлт эдэлдэг. Автобусаар болон вагоноор үнгүү зорчдог ихэнхдээ тэр зоон дотроо тэр тухайн орон нутаг дотор бол бүгд үнгүү. Тийм учраас энэ боломжийг бол ашиглаад маш их хүмүүс одоо оюутнууд ийшээ тийшээ аялдаг, зугаалдаг, эсвэл хөнгөлөлт эдэлдэг тийм ээ. Тийм боломжууд маш их байна. Тэгэхээр Герман улс боловсролын чиглэлд маш их хөрөнгө оруулдаг улсуудын нэг юм байна. Тийм учраас энэ боломжийг бас монголчууд ашиглах боломжтой юу гэвэл боломжтой. Яагаад гэвэл тэдний засгийн газар нээлттэй учраас бас үүгээрээ Германы засгийн газар Герман улс бол давуу талтай бусад орныг бодвол мэдээж энэ Европын бусад орнд ч гэсэн мөн ялгаагүй. Гэхдээ Герман улс бол эдийн засгийн хамгийн номер 1 улс гэдэг утгаараа энд сурал. Дээрээс нь амьдралын өртгөн Нидерланд юм уу, Швейцар юм уу, Швед юм уу, за Норвеги юм уу энэ улсуудыг бодох юм бол хамаагүй доогуур. Энэ их боломжууд байна. Тэгэхээр та бүхэн герман хэл сайн сураач залуучуудаа. Тэгээ герман суралцах боломж байна. Хэрвээ үнэхээр зүтгэж одоо чадхал юм бол хөдөлмөр чадхал юм бол энд та бүхэн өөрсдийнхөө ирээдүйн үд хаалгыг нээх боломж энд байна шүү гэдгийг та нартай хуваалцах гэсэн юм аа. За тэгээд амжилт хүсье. За энэ хүү видео маань таалагдсан бол яг хэрэгтэй хүнд нь шеэрлээд үзүүлээрэ, дамжуулаарэ тий мэдлэгийг хуваалцах бол буян байдаг учраас бие биендээ одоо монголчууд бие биендээ одоо тусалж амьдрах цаг болсон. Одоо бие биенээ дэмжих цаг болсон. Одоо хуучны сэтгэлгээнээс салах хэрэгтэй. Одоо хамтдаа ирээдүг бүтээлцэх хэрэгтэй. Тэгэхээр залуучууд та бүхэн ч гэсэн одоо энэ сайхан боломжийг ашиглаад ингээд сургууль соёлд сураасаа гэж би хүссний улмаас энэ видео хийсэн юм аа. Тэгэхээр цааш нь түгээгээрэй. За баяр таа.